Одоо энэ барьц шүү дээ. Авсан байна шүү дээ, энэ дээр. Зодогны арын хормоонд бол хүрч бариагүй юм байна. Суганы хонхроос атгах. За энэ Энэ барьцыг бол өгж болох. Одоо харин энэ дээрээс зөрвөл татна. Элэгбис халангуутаа 3 дуурай гүйд гэдэг. За зөв. Ингэж хонготно. Одоо хоогоод явна да. Дагуулж хөмөрнө. Цацаа гаргаад ирдэг юм болоо. За цацаа. Ёстой зүгээр хонгот зайгүй нэгт явлаа да. Энийг хонготоод авсан зүүн хөлнийхөө урдуур өөрийнхөө зүүн хөлөөр шахаад одоо урагш нь гიშгүүлсэнгүү. За тэгээд тэрэн дээрээ зүүн талдаа сэжээд мэхээ гүйцээсэндээ. За аварга бол ингээд одоо яахгүй. За тэр ёстой буруутсан. За ямар эвгүй хөнтрөөд явцсан да нэр. За дунгуйл да татцаа Элэгбисний барьцан дээрээс. Тэгээд ийм л одоо хоригоо арцга багийнхныгаа одоо сэргээж эхэллээ дээ. За суулгач шүү дээ. Ер нь бол Бат-Өлзийн зам бол ер нь толгой зөрүүлж голлуулж явуулах нь эндээс. За одоо бол давхар шуудагны барьцтай. За одоо Үлдсэндээ. За одоо Бяртай зан одоо хэцүү болсон. За Сүхбат шахаад тэвчээртэй баг. Энэ мордоо буруушсан дагуулаад муушгсан. А одоо явсан. Одоо явсан шүү. Араар нь мордоод явсан. Тэгээд тэр За аргагүй Бат-Өлзийн зан Сүхбаатар. За аварга бол баруун толгойноос багийнхаа 3 авсан. За За аварга энэ давхан бариад авсан байна. Зүгээр харцсан хаан л одоо балай ашиглаад байна. Зөрүүдээ дахин татсан, ард нь гарцсан. Эндээс Зоригт баатар гүйцээлгүй яах вэ? За та. За хүний ард гарсан хүн ч одоо сандарч болохгүй дээ. За Зоригт Баатар арцгийн хувьд бол одоо мэдэхий дээр дээр л мэдчих. За тэр гар дээр. За одоо үнэхээр гоё барилдах юм аа. Ямар цаа гаргаад унгалаа да. За Бат-Өлзийн зан эндээс хавирна да. За тэр хавриаг л мэдэр бариад авсан. За өөрийн хавриа буруу штэ. Бусдын хавриа. Зөв босгочихож магадгүй юм байна да энэ Бат-Өлзий. За шигдээд явсан. Энэ дээр баруун талдаа мушгаа. За харин тэр гар гаргадаг бол зөв шүү. За одоо мушгид зөрж мушгаад аваа явцсан да. За дагуулад мушгичүү яг. За давааны харьцааг бол саатуулаад ирсэн голдоо дайрсан. За харин тэрэн дээр Баяр шавхалан Эхэл дээр л одоо За зайдаа суулгацсан. За яг л энэ одоо барилдаан да. Заанаас гарах барилдаан болвол авч яваа. За за зүүнийг аваад ирлээ. Тэгнэ би Батсуурийн хувьд харин тэр зүүн хөлөө холбож асгаад атгаад байсан. Тэгээ би тэр нь хэлж байсан. Багийнхаа мөн эхний давааг авлаа. Хөнтрөө урагш нь хүндрэгдсэн юм байна. За босоод ирсэн шуудгийг аваад. Босоод ирсэн онголтоо байцсан биш. За лавшруут Өхөлтөө суулгачлаа. За сугадаад авлаа за. Эндээс авирсан. Харин мордчдөг юм болов. Дахиад баруун талдаа татаж хавираад Мэхээ гүйцээлээ дээ. За Арслан одоо эндээс мөргөө доогуур шигдээд энэ мордоо буруу штэ. Шахаад татсан. За Арслан харин ёстой буруу юм тэр мордоо. Зүүн талд таван даваа гэдэг бол бас нөхөтөн амаргүй юм. За сугадаад авсан. Зүүн талдаа сугадаад авсан. За одоо баруун холдох юм болов энэ дээр муушиглаа. За тэр чигт нь мушгаа ширвэд. Мушгаа тонгорцоо. За Зоригт Баатар ч өнөөдөр бас гайхуулж яадаг юм аа өнөөдөр бол. За одоо гараачих тийм болоо Бат-Өлзий за. За ууланд явсан юм да. Сайхан явсан зүгээр. Цогны хонхрын барьцан дээрээс нь зөрүүлээ дагуулаад татчихлаа. Зөрөөд бариад авсан. За тэр сугийг ч хамаагүй тэг сөхөж болохгүй дээ. За дотроос нь дотроос нь хагалаа загш гансарчээ. 53 дугаар анги Булган өгөөж компани нэгдлэг клубын бүх За хангай Монгол улсын харцаа ган хийгээд авлаа. За Монгол улсын аварга Хангай Монгол улсын харцаг мөнх эрдэнээр давснаар Ховд дэвжээний бөхшүүд Алтан цомын аваргын болзлыг ийнхүү хангалаа та 13 дахь даваагаа авсан юм байна. За аймгийн арслан Баяржавхлангийн барилдаан Сүхбат Гарцаг зүүн талдаа хутгасан, тэрэн дээр нь дагаж эргээд барилдааныг үргэлжлүүлэх боломж бол одоо Архангай аймгийн багт байгаа даа. За тэр толгойг л За сайхан тогтож л байна. Одоо ингээ удахаар ч бас хэцүү л дээ. За тэгнэ. За хөл авсан хүн бол одоо ингээд удаж болохгүй. Бас жоохон хэцүү болдог. Тан гарна даа. За ингэж л чөлөөтэй хөдөлж барилддаг Харцага байгаа юм даа, зүгээр зүү яваад байх юм. Ер нь үндсэн болвол баруун талд, гэхдээ хоёр талаараа барилдана. За За одоо хутгаа бол За одоо бол зогсохгүй зүгээр. Зүүн талдаа мушгаа орж ирдэг юм бол одоо баруун хутга гар холбож болохгүй. За тэр ойртуулахгүй штэ, сая тэр гуяны дотор талаас гараараа баруун хутгааг бол За 30 сонгогдсон доо. За Архангай аймгийн Батсангэл сумын харьяат Бүхэлд тэвчээ алдар спорт хороо зэвсэг түвшний 150 дугаар ангийн бөх Монгол улсын харцаг Зоригт Баатар өнөөдөр 5 барилдаж 5 даваа авлаа. Одоо бэлэн толгой зөрчсөн. Одоо бол татаа бол дээр нь те. Шахат татаад баруун тал руу сэжээд гэгээгүй зүүнээс бол. Ховд аймгийн Чандмон сумын харьяат Элчин давуулаад гуйдсан дот өхийлдэж буцааж мордоод давлаа. Сая бол их сайхан сэтгэж барилдлаа мөнх наردын хувьд. За тэглээ шүү харин.